Йоо, юу цаана тийж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ Minecraft-ийнхаа одоо дөрөвдөг цувралыг хэдүүлээ эхлүүлэх гэж байна. Тэгээд ямар ч ихсэн бид гурав ингээд шатар гурван зэрэг гэдэг шиг ингээд зогсож байна. Портли хурд. За тэгээд бид гурав бас саяхан жоохон өөртөө тоглоод ямар ч ихсэн түрүүнийхээ үрднийх бичлэгэн дээр үржлүүлсэн майнинг үргэлжлүүлээд бас өөртөө армор юмуутай болоод diamond mine-д олоод бас хөрхөө задлж хөрх юмнуутай болсон. Тэгээд энд ингээ хонууд үржиж байгаа. Энэ хоёр блокинд яг юу гэж би үнэхээр ойлгохгүй юм гэдэг мэдгүй. Тэгээд энд үхэр ингээд үрж байх жишээ нэ гэд гойлсон байгаа. Тэг өнөөдөр гомч тэр хідүүллээ. Ямар ч ихсэн үрднэх бичлэгэн дээр олсон тэр нөгөө нэг юу enchanted book-ыг ашиглана. Тэгээд бас enchant book ашиглан гэхэлэр annual хийн. Annual гэж уншдаг юм уу? Annual. Annual-ыг хийн. Тэгээд enchanted enchantment table гэдгийг бас хийн. Тэгээд enchantment table гэдгийг хийхэд бол library хийх хэрэгтэй мэлээ. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр хэдүүлээ тэдрийг хийгээд гой сэлэн энэ diamond сэлмүүдийг хөгжүүлж хагаад юуро portal-аар яг там бай. Portal-аар ороод тэгээд ерөнхийдөө portal дотор юу байгаа тэгээд танилцах болно. Тэгээд тэгээд өнөөдөр хамжлаг маань юм хэд өндөрлөх байх гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ бичлэр үгээ орцгоё. I'm a nice guy. Look her in my cup. I got a really tough enough. Yeah, nurse strap. Тэгэхээр хамгийн эхлээд бид нар ерөнхийдөө сая гуруулаа энд тоглоод бас хөөхөн материалуудаа цуглуулсан. Тэгээд эдтриг бол та нартай байхдаа олсон. Энэ даймондуудыг болохоор саяхан бид нар бас гарч ивж байгаад олсон байдгийн. Glowstone-ыг болохоор халт сонирхол хөдлөөд юу орцсон. Тэгээд bookshelf-ыг болохоор энийг болохоор яаж хийсэн та нарт хэлэхгүй. Тэгээд энэ iron-ыг болохоор доороос нэлээ энэ чинь бүр амар block iron хийх бүр амар их урд юм биш шүү дээ. Тэгээд block iron-ыг хийхийг болохоор нөө юунд ашиглах заяа. Annual-д ашиглах заяа. Тэгээд bookshelf-ыг болохоор library хийхэд ашигланаа. Зря нэг тиймэрхүү. Тэгэхээр хамгийн эхлээд diamond хэрэгтэй. Энэ хэрэгтэй bookshelf одоогоо дэ байжиг. Тэгээд obsidian. Нөр. Тэгээд чи өөр чигнээ юу хэрэгтэй вэ? Obsidian. Нөө юу бэр хад enchantment table хийхэд. Diamond. Тэгээд нэг ном. Номи чинь би сая нэг юу олоо. Sugarcane бол нолсон санагдах юм. Sugarcane. Тэр sugarcane нь би надад basic би сая энэ Харти. Аа, бадрах цаа. Бадрах sugarcane айчих та. Гэхдээ sugarcane чинь цаас хийх гэдэг байхгүй. Тэгээ цаасаар чинь ном хийх гэдэг шүү дээ. Чүр номи чи яаж хийдвүлээ? Номи чи энэ хангалттай. Цаас хийчих тэгээд. За, энэ чинь энэ чинь харч ил та. Гурван шиг цаас саа юу? Тэгээд нэг шиг ледер гинэ. Маань ч ледер байгаа үст дээ. Ледер. За, лиг диглик ледер. За. Ледер олцоолцсон. Оо, эхлээ шүгүр кэнийг цаас болгоод гурван шиг цаас. Тэгээд цаасаа ингэж тавиад ингүүт ном гараад ирж байгаа. За, тэгээд холж гараа. Тэнгүүтээ номоо ингэж тавиад obsidian нэг ингэж тавингуута diamond бас ингээд. За ингээд enchantment table. За table болчихж байгаа. Гэтэ бид нэр library хэрэгтэй. Чингэнэ. Дайм чи юу болчих вэ? Чи library нөө bookshelf удаа library га чи барьчаа. За. Тэг ингээд. Тэгээ чи тэгээд энд ингээд тэр чин доор нь юу орж илаа? А го дөрөн шиг юм юм биш үү? Iron надад дөрөн шиг байгаа зү. Ерөнхийдөө бол маш сайн майнинг үл хийсэн бид дуу. Түрнээс хойш тоглож тоглож. За ямар ч гэсэн юмнууд бэлэн болсон. Энэ Annual-ыг энд тавьчихв. За тэнгуүтээ. Надад diamond юу авцсан. Тэгээд оо нөгөө нэг ном аваагүй шүү дээ. Enchanted book. Энэ enchanted book чинь яа боллоо? За чамд энийг бүгэ зөө.
За. За, айлээ авах цагаа нааш өрөөдөр. Хоёлын өрөөдөр хин хин авах цагаа. Хин олсон, олсонд нь л өгнө. Бэжта ингээд даймонд их чинь бадрах болсон энэ чанд бүгд юм. За мэдгүй мэдгүй тойрын дунд хайчдаг өөртөө. Бисаа ямар ч гэсэн би авахгүй. За, ингээд тэнгуүтэ доошо буугаад бид А надад зүгээр ингийн diamond pickaxe хайчаач. Өөртөө байсан нэг ч юм уу. Гурлаа нэг нэгийг өөртөө хийсэн мэт. За thanks. За би дураа ийшээ нэг өөрөө хийсэн байгаа. Доошо ингээд шатаар оронгуудаа. Энэ бол дохицуулаагүй. Энийг бол хөдөллөе гой болно. За ямар ч гэсэн энд торч тавьчи. Юугаа тавьчих. Би энэ голдн enchantment table тавьчих заяа. Хол. Алдараа. Here we go. За ингээд library. Номын сантай болж байгаа юм да ингээд. За. Йой. Шатыг л ашиглаж сурах байгаа юм да. Энд хоёр, энд хоёр, энд хоёр, энд хоёрыг, энд хоёрыг. Гадраас чулууга юугаар солих юм? Өөртөл мэд. Юугаар солих гэж байна чи? Ямар ялгаатай? Тэгээ би нөгөө ширээн дээр гараад зогсдог юм. Яагаад энэ улаан чулууг ингэ солих гэж байна? Йоо чи чамаа чи чамааг чи харахад л алчмаар санагдах юм. За за одоо энэ чулуу юм уу хайна. За ингээд лабрит болчихоо. Аа би нөгөө нэг цинкэр чулуугаар марцсан шүү дээ. Цинкэр чулууг ч үгдвэл. Ямар юм гэдэг нь? Лапис. За лапис аваад тэгээд хоёр өөртөөхөн пикаксыг авчаар заа. Би ч гэдэг энэ чинь нэг ашиглаагүй пикакс шүү дээ. Энэ ашиглаагүй шүү дээ. За. Намаад байгаа цинкцгээ. За эхлээ би өөрийнхөө гоо энэ чантална. А би нөгөө нэг ингээд яг энийг манайха яа аа level requirement гэж шүү дээ. Аа за одоохондоо тэгвэл энийгээр л яа чи надад байгаа нь юм чи. За тойр өөрсдөө яачих. Ош би таны дундаас хамгийн их level юм. Бадрах тэр юугаа ашиглаад яах надад нэг түүл юугаг пикаксог тэгээ сэлмэ бэж би өөрөөхөн сэлмэ гэсэн чинь чадлаа чи талахар яах чам оо ингээ хүрхээ байчлаа шүү аа миний левел хасагдаад идэм биш те аа за тэгэхээр би левел цуглуулах хэрэгтэй юм байна шүү за ямар ч гэсэн бадархам аа чам би юух юм чам пикакс оо үстэ Над лапцын дотор нь хайцсан байгаа. Таахгүй нү. Аа, надаа юм шүү дээ. Ма. Оо, ма, сэлмич хайлаа шүү бодрохоо. Имчант л чадаагүй шүү. XP дутаадсан. За, би ямар ч зөөр үл имчантд юм тоолсон. Манай хоёрын нэг нь бол имчантд юу таагаа. Pickaxe таагаа. Тэгээд левел тутцсан. Левел хийдик болцсныг бас тооцоолж үзээгүй юм байна. Тэг тэг. За тэгээд одоо хэлвэлээ. Ийшээ орох уу? Орохоос өмнө надад талах өгөөч. Нэг шиг талах байх тал болно. Тайс ч дүрмөө өстэй. Sorry. За ийшээ ор. Алцсан аа. Йоо, шууд шатаад эхэлдэг наац үү? Йой. Бич. Йо, би шатаад байна. Би ам буцаж орч чадахгүй наа. Йо, ямар хэцүүдэлтэй хорваа вэ? Би яг өглөө. Йой.
Ёо, ямар эвгүй ухтж байна бидрийг. Оо, би ухтсан. Би ухтсан. Юма хаан хайч юу? Юу хоёр порталд авч юу? Миний хамаг юм байхгүй болчлоо. Зүгээр зүгээр нүцгэн зал болоо гараад битгэцсэн. Хүш миний юмнууд ингэ жижиг болчихоо. Ох хөрхи. Надад ч юу юу байла. Нөө хоёр шиг ямар азар ч амт нөө энчант. Тэр нөгөө нэг юугаа энчантэд букер яасан штэ нэг жоту тэрийг орхич. Бат чингэн тэрийг буцаж орж орхич. Тэрнээс бусдын ч яг дахиад хийж гэмч. Гэтэ миний хайрын даймонд юмнууд гэтэ энэ хаанаас гараад ирэв портал? Би өнөд олцсон шүү. Одоо би энэ чэнэс буцаа гарч ирэх хэрэгтэй юм. Аа, чинийхийг жолц өөрөө хоож болц. Йоо, алах нэ. За, орло, орло. Йоо, йоо, йоо. За, зүгүр, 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 зүгүр. Йоо, чингэн, би өөрөө юмнуудыг ч гэсэн олцсон. Тэ би чиний юунуудыг ч ол энэ чиний юм лөө за энэ шилдэг чи авчихдаг. Тэгээс надад сэлэн пикэкс хоёр л байна. Энэ чигнээ чиний нэг өнөг пикэкс энэ чантал цаа. Наадха гэртэ орхичих заа юу. Чам байгаа мó? Өгч. Чи нёгийг хаанаас олсон юм? Ой ашгүй тэгвэл. За за ямар ч гэсэн тэгэхээр нэг пикэкс л баг би нэг пикэкс нь л алдангтай болж ах шиг байна да. Йо, трүүн бүр. Гал тавиал надад ч онголох ч штэ. Уу, нэг л өнтерсэн. Гал байгаа юм аа, хасаач. Йо, иш чи ороо. Энэ тэм амглан байдг юм байна шин. Энэ юу орох юм бол юу юм бэ шүү. Йо. Тэг юм яцх. За ийш наа. Тэр үе илүү хүчтэй мод орчих. Хүч хүч суул юмудаа. Би энэ enchanted сэлмээ алгуулах зин. Надад нэг enchanted сэлэм юу хоёр хоёла байх болоо наац. Аа бадрах наад 8 damage надад өссөн шүү дээ. Оо, бадрах миний өнөөдөг авцсан юм шүү. Бид нар зөвхөн хоорондоо юмнуудаа холцсон байдаг наац үү? Бадраа тэгвэл анх сэлмэх хэрэгтэй тоо чи. Би чест. За. Би чи ингээд хувцас өмссөн юм уу? Хувцас. Би хувцас өмссөн юм шүү. Дин тэгээ хиний хувцас юм уу? А энэ минийх юм байна. За зэнийг гүлдэгээд бис айсан дахиад алдчих магадгүй нэг авлаа. Чулуун пикэкс гэс хийчт юм уу? Батра чам сэлэм хэрэгтэй штэ. Нуу гал ирж идэж штэ. Тэрийг цаа цапаа уучих. Мод чарэ батра даймонд авчгаа. Оо ма ийм олон төмөр болсон юм аа. Энэ хоёр эсвэл наа байхгүй байх тоглолцсон юм. За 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 за. Армор өмссөн л дээр дээ. Зааж надад чинь ингээ хэрэгтэй юм аа байхгүй. За дахиад хөч чулуудад орсон. Эхний орлон дээр бол shot failedсэн байт ээ. За бэлэн үү? Бат хурдлаарай. За оо наач яг гин цаа нь байж гэдэг наа. Энийг балан юмас салж санаа амрах юмсан.
Энийг баглаа цагаан амтнаас. Энд чи яст ядаргат. Шул юу сүнс юм уу? Биш идэр чи бүгдээр алтан сэлэмтэй байд юм уу? Оо жаргацсан гарууд дээ шүү дээ эднэр чи. Бишээ димит хэнлээ шууд. Бишээ цухтлаа. Та хоёр намайг олоод ирч чадахгүй л х та. Үйнд нэг гендермен байна. Энэ дэш юу гэдэг юм бол? Ингээд өөртөө дайрахгүй бол яадаг юм шүү те. За, миний байгаа газар хүрээтэр. Энд дахиад нэг ghost байгаа шүү. Болгоомж тагараа. За, энэ амир ч одоо тийм хайчих юм бэ? Амир том юм шүү. Хэдүүлээ нөгөө нэг портал. Нада байгаа. Аль блок? Энэ юу? Энэ юу юм? Яц мэн. Хоо, наа чи клич болчих. Энэ яа дэв ойч гүнэ? Юу, наа чи бас юу дэ дэрсэн. Тамт чи ямар ядаргаатай олон юм бэ? А би бол ганц цохол унагаад шүү дээ. Нөө нэг энчант сэлэмтэй болохоор. Аа тийм угаасаа жижиг юм шүү те. Миний айн багасч идэг наац. Өш би яагаад юм удаан болчих юм бол? Үгүй. Наалдаад байгаа юм байш. Аа энийг балан юм дээр ч явахаар ингээд гэдэг юм. За зөв энэ хавэр юу болох вэ? Энэ балаа наалдам хамтэр ч явахаар ингээд байгаа юм шүү дээ. 2000 years later. За зөв chest inches одоо хаанаас олох юм бэ? Нэг ганц email олох гэж бүр нэг морь унах гэж. Үрднэх бичлэг дээр тэр armor-ыг email гэж андуурсан байлээ. Ишин шатчихын. Гүү, сайша сайша хав муу шатх мөрөөр ганцаар шат. Тав тэгжиж үхэжлээ болов. Үш тэр юу честик ханаас олд юм бэ манайхаа? Ингээд одоо ингээд димит хийх гэсэн юм энэ том газар одоо. A few moments later. За зөв честиг манайхаа хаанаас олд юм бэ? Та нар манай мундууд бол мэх тийш яв ийш яв гэж бүгд тэр мэдж байгаа да. Доор одоо комментэн дээр бичээрэй манайхаа. Тэр одоо юу алах болч ямар юу юм. Йоо, за яста явсараад бараг л өдөржөнгөө тоглолч байч юу. Ямар ч гэсэн олоод ирсэн амар өөр газар байт юм байна. Тэг бид нар локейшнээ чэжилцэн. Тэг ямар нэг юм болох юм бол локейшнараа яан тэг одоо энэ дотор бас сайдлаа олцгоё. Йоо. Тэг ямар ч гэсэн локейшнээ бичээд ямар орсон тэг ийшээ орцгоё. За, дараад. Бэч нэг алим идчих тийм одоо идснээр үстэ тий. Одоо идчихгүй. За. Яа, шууд буудчих тийм чи. Нааш наадаа гүч. Нөө юу н хаа нэгэн мэтлээ. Одоо хаанаас нь олноо энэ том байс. Оо. Оо, оо энэ амархан хүчтэй юм байна. За. Гурлаа тал тал хайгаал явчих. Би ийшээ нэг газар хайлаа. На миний ард явж байгаа мó. За. За одоо л чигээ тоглоод сонирхолтой болчих эхэлчихтэй. Таша таша алнаа.
Өө юм чи наваг хордуулчихсан. Өдрөг өглөө айгаад байсан чи алдчихсан юм байна уу? За одоо chest хэрэгтэй нэ. Яа уу хөтлөн ааш. Темплейтэд аврах юм байна. Chest танаас олох юм байна. Таша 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 таша. Оо chest олцсон. Бигас энэ чинь өөрөө болог. Энэ дотор Diamond Horse Armor байна. Сайд лалга. Өөр chest болов гэдэг. Нэг алтан юу боллоо? Алт боллоо. Дахиад хайнд байт гэхлээр. Унж муунж байнгаа болов а чингүнээ. Маха хэр байна? Гайгүй юу? Оо, sorry. Чичээд өгчдөг нэ. За, дахиад chest олох хэрэгтэй манаха. Ийш чин юм байхгүй мө. Йоо fuck. Мэрхт дөрөвтөл юм. Би ихтэй нэг байлдах. Мэрхт би нэг байлдахгүй л гал та. Эмө гахаанууд нь бол гайгүй те өөр. Тө. За дахиад нэг chest байна уу? Оо дахиад нэг chest олцсон. Йоо гэсэн чи я энийг балаа юм наваа зөвчөөр нам хордуулчих юм. Fuck чин. Надад ч юу вэ? Өө ин дотор нэг шиг сэлэл. За, нэгэн за чингэн чи авчих би голд үг нь авчи. Надад чи авчих. Энэ дахиад ч хэст байгалах та тий. Дахиад ч хэст байгалах та. Зэ. Гурлаа цогтой яв идэхүү. Би сая гэрлээ асаагүй тоглож ирсэн маань хаа. Сая дүмж гэрлээ асаачлаа шүү. За одоо хайчих вэ? Дахиад нэг chest хаанаас олох вэ? Энд чи яаж байгаад амар төөрмөр юм байна аа. Хэдүүлээ chest олчоод гэрлөөгөө шууд яачих вэ? Йой. Энэ мо харс гэвэл нэг ч нэг хордуулаад тах юм. Ядрамтай. За оо ийшээ. Йой. Йой, наатал шин зам байхгүй. Энд чээс гурлаа буцаад юугаа олно гэж та хот та тий. Би сай чи ийшээ доошо буулаа. Би түрүүнийхээ явсан замраа ахиа авчлаа. Ийшээ дэше буцаа гараад. Өөр. Нэг газар дахиад явах шиг төөр нөтс. Дахиад chest олчвал одоо нэг 2 сайд л олчвал тэгэл хэдүүлэн зөвлөг болох гэдэг юм да. Ай. За спид ин мин руу яаж орд юм болоо? Ба ингээд явчих болчих юм шүү дээ. Би чиш доошин шууд ивдээ төрчихлээ та. Йоо, fuck. Оо, ийш ч юм орж ирсэн юм биш үү? Төөрөөд яваад наа. Маха. Нэг газрын эргэлдээд байна. Амар төрж байна. Ойд нэг chest за энийг яг онгоолох гэж зэрж байгаа да. Яг онгоолаад. Оо. GG. Хоёр чихэг сайдал. За ингээ гурван сайдалтай болсон. Iron
3 шир төмөр тэгээд iron horse armor diamond horse armor gold eyes armor болж байгаа ха. За за буцах уу? Одоо яаж телепорт хийх вэ? Йоу, за тэгэхээр би дур бас тэгэл бүжгэнж жагаад ямар ч нөө нэг юм position ашиглаад юунда буцаад хүрээд ирлээ. Тэгээд гэрлөөгөө буцаад орё да. Йоу. Шин дээр бол дороол болчихох. Яг ингээд суугаад тоглосооч баг хичнээнч цаг тоглолчихвто. Йоу, ингэж нэг гэрте ирэх гэж. Ямар ч гэсэн юу олсон бэ гэхээр 3 шиг сайдлгсэн нэг нь 2 байгаа юм уу? Надад 2 байна шүү дээ. Батхад нэг нь оо. Батхад шалгатаа. Тэгээ маадууд нэг нь тэгээд 2 сайдл нэг golden iron diamond horse armor уу доллоо. За ингээд ямар ч гэсэн энэ удаагийн бичлэгээ түрүүд өндөрлөе. Би бүр үл амар баг ядарчлаа. Ямар ч юмудаа ингээд оруулаад тавьчихье. За тэгээд сайдл бадраа сайдлаа шийчээрэй. Тэгээд энэ blaze rod-ор яд юм бол тоо. За энийг дурсал болгож авсан чиг шиг. За. Нэг юм хүн за хоёроо биштэй өндөрлөе да. За. Одоо бид нэрт юу үлдсэн бэ гэхээр морь олох үлдсэн. Тэгээ ирэх бичлэн дээр хэдүүлээ морь олоод тэгээд мориндөө армор болон одоо чи армор болон юг хийх болно. Сэтлэ хийх болно. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцай төрөөртэй. Тэгээд ямар ч дараагийн бичлэгийг хурдан оруулахыг хичээх болно. Тэгээд яг одоогийн цаг үеийн байдал бол жоохон хэцүү байгаа. Тийм болохоор бүгдээрээ гэр гэрчтэй гадуур айл болох хэрэггүй бол гарахгүй тэгээд сейф байхыг хүсье. Тэгээд айл болох биеийн хувийн ариун цэврээ хангаад гараа сайхан уугаагаа сэний толдо тэгээд бүгдээ ирүүлвэ цаарай гэж хүсье. Тэгээд миний Instagram хуудсыг болон миний Discord-ыг доор description хэсгээс шалгаж үзээрэй. Тэгээд дараачхан сонирхолтой бичлэгт уулзцай. Түр баяртай. Тийж байла. Юу нэ? Баяртай. Уу.